Сайн байцгаана уу? Нолигчуудаа хайрдаг бай. Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань ижий бурхтаа баярлуулахыг хүссэн эрхэм үр хүүхдүүдийн чин сэтгэлийн мэндчилгээг уламжилж байгаа энэ цаг мөчид хайртай ээж нар мандахдаа мартын 8-ны мэнд хүргэе хэмээн охин Бямбасүрэнгийнхэн зүгээс илгээсэн онцгой нэгэн мэндчилгээг уламжлах гэж байна. Хамтдаа дотогшоо орж энэрэл хайрын дээд нь болсон ээжийг нь маш гоёор баярлуулцгаая. Сайн байцгаана уу? Мэндчилгээ хүргэлт үргэлжилсээр ээлжид шинэхэн дугаараа бэлтгэхээр бид энэ цаг мөчид нар мандах хэмээх ганган сайхан бүсгүйтэй үргэлжлүүлж байна. За, юун түрүүнд тандаа энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За, Нараа эгч 3 сарын 8 нь олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр хэмээн дэлхийн өнцөг булан бүр дэх бүсгүй заяа бүхнийг дээдэлсэн энэ гэгээн тунгалаг өдрийн баярт мөчийн мэндийг бас танд дэвшүүлж байгааг хүлээн авна уу? Хүлээн авъя, баярлалаа. За, баяр хараахан эхлээгүй одоо л гарах гэж байхад нь амжаад ороод ирлээ охин нь. Тэгэхээр танд хаяглаж маш гоё цэцгийн баглаа гэнтийн бэлэг ирсэн байна. Ер нь бэлэг явуулах ёстой хүн байгаа юу? Хүлээж байгаа хүн байна уу? Догонгүй ер нь л байгаа х та. За. Бэлэг эхлээгүй байхад л миний эгч бүр нулимсаа тэвчиж ядан энэ бол яалтчгүй л ижий хүний эрхэм сайхан энэрэл сэтгэлийн илрэл биз ээ л гэж бодож байна. Яалтчгүй өнөөдөр орчлон хорвоо ижийн тухай бувийн дуу аялсан мэт ийм сайхан гэгээн тунгалаг өдөр эхийнхээ ачийг магтан дуулахаар манай хамт олонд хүсэлт илгээсэн Бямбасүрэн охины хүсэлтээр хажууд тань дэргэд тань цэцгийн баглааг тэврэн тэвэрсээр хүрээд ирлээ охин нь. Тэгээд энэ бэлгийг өгөхдөө арай өөрөөр өдөр болгон уулздаг ч гэсэндээ өр зүрхэндээ бодож явдаг сэтгэлийн сайхан өргөлөөр танд гардуулж өгөөрэй гэсэн даалгаврыг дүүд нь өгсөн учраас одоо хоёулаа эхлээд сэтгэлийн үгийг сонсно. Тэгээд араас нь бэлгийг гардан авах юм шүү. Омголон залуу насыг тань оосорлож орчлонд би таныхаа охин болон мэндэлсэн юм а ээжээ. Одод тэнгэрийн дор хүслийг тань гүйцээхэр хүний энхэн хорвоод ижий болгож завлав нас зумбый тивийн орчлонд удмыг тань залгасан юм а ээжээ. Ээжээ гээд л дуудахад энэ орчлон бүхэлдээ миний өмнө уярдаг ч юм шиг ийм л агуу нандин хайраар өсгөж өсгөж өндийлгөж ивээлгэсэн ижийнхээ ачийг магтан дуулж байна миний ээжээ. Ээжээ болдогсон болвол би таныхаа ээж нь болж ганц ч болов үзэхсэн. Намайг хайрлсан ээжийнхэн хайраар ганц ч болов таныгаа жаргаах юмсан даа. Үүр шөнийн цагаар хухсалсан нойрыг тань мэдрэгсэн. Үрэн гэсэн эхийнхээ сэтгэлээр ганц ч болов таныгаа баярлуулсан даа. Хүслийг тань гүйцээж хүний орчлонд мэндлэхдээ охин нь хязгааргүй ихээр ачийг тань хариулах урт холын бодлын дор дараатай яваа шүү ээжээ. Гол нь та минь эрүүл энх байгаарай, саруул сайхан байгаарай. Охин нь таньгүйгээр өөрийнхөө амьдралыг нэг минут ч төсөөлж чаддаггүй шүү миний ээжээ. Тийм болохоор та л дэргэд минь байвал охинд нь хийж чадахгүй зүйл гэж байхгүй шүү. Эрүүл энх байгаарай, хайртай шүү миний ээж. Сайхан баярлаарай. Мартын 8-ны мэнд хүргье гэж илгээсэн. Маш гоё бэлгийг өргөн барьж байна. Хүлээн авна уу миний эгчээ? Нараа эгчээ ижийтэй орчлон тун чиг баян байдаг шүү дээ. Энгэртэн эрхэлж өссөн алдраа жаахан охин нь ингээд л цэцгийн баглаагаар хүндэтгэл юугаан үзүүлж байгаа. Одоо харин хоёулангийн бичлэгийг бас үзээд сууж байгаа шүү дээ. Охин өрдөн хандаж гоё. Сэтгэгдлээсээ хуваалцъя. Бас баярын мэнд дэвшүүлье тийх үү? Охиндоо ээж нь маш их хайртай шүү. Миний охин урт насалд удаан жаргаарай, ээжтэй өрөлд мөн харагдаж яваарай. Эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе охиндоо. Ижий охин хоёрт эрүүл энхийг хүсье. Харах бүртээ л харцныхан сайханд хорвоо уурмаар ачин сайхан бүсгүй юм аа миний ээжий гэж л хаягласан. Энэ гэгээн тунгалаг үдшийн мэндчилгээг энэ хүрээд жаргая миний эгчээ. Сайхан баярлаарай. За, сайхан баярлаарай.